Эхэдэн Чингис хааны мэндэлсний 860 жилийн ойд зориулсан Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх ивэлдор Чингис хааны ертөнц ба Монгол судал сэдэвт цогц арга хэмжээг 8-р сарын 5-аас 10-ны өдрүүдэд Улаанбаатар хотод зохион байгуулах юм а. Энэ хүрээнд 5 чиглэлд тоорлож 14 орны 54 монгол судлаач хэлтгэлээ илцүүлнэ. Эрдэм шинжилгээний хурлыг өнөөдөр аль бисоор Три ордонд дэж Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх үг хэллээ. Ингээдтэй Чингис хаан судлалын олон улсын хурлыг 3 жил тутамд нэг удаа зохион байгуулахыг санал болголоо. Мөн их хааны төрсэн газар хайлал жуулчлалын төв байгуулахар төлөвлөн үйл ажиллагаа эхлээд байгааг онцолсон юм а. Монголын түүх соёлыг тал бүрээс нь сурвалжлан судалж дэлхийн нийтэд үнэн бодтой сурчлан танилж байгаад Монгол улсын ерөнхийлөгч чин сэтгэлийн талархал илгээж байна. Монгол улсын төрөөс Чингис хаан үе соёлын бие даасан судалгааны хүрээлэнг байгуулсан бөгөөд Чингис хаан үзий тун удахгүй үү таалгаа нээж олон түмний хүртэл улахад бэлэн болж байна. Чингис хаан судлалын олон улсын холбоо байгуулж дэлхийн олон орны эрдэмтэн судлаачдын хамтын ажиллагааг идэвхжүүлэн дэмжих олон улсын эрдэм шинжилгээний хурал зөвлөгөөнийг зохион байгуулах ном бүтээл хэвлэн нийтлүүлэх Чингис хааны үе соёлыг сурчлан таниулах үйл хэргийг дэмжин ажиллахаар тусгасан юм а. Эрдэм шинжилгээний хурал, монголчуудын төв хугсаатны судлал, монгол хэл уран зохиол судлал, монголчуудын соёлын ертөнц, монголчууд ба гадаад ертөнц, монголчуудын соёлын өв, археологийн судалгаа сэдвээр явагдах юм а. Энэ удаагийн эрдэм шинжилгээний хурлаар Монголын түүхтэй холбоотой эрдэмтдийн ойлголтыг нэгтгэж судалгааг шин шатанд гаргах зорилготойг боловсрол шинжлэх ухааны сайд Инх Амгалан онцолсон юм а. Ерөнхийлөгчийн санаачилгаар нууц товчооны тайлбар толиудыг бас эхлүүлж байна. Манай нууц товчоог бол олон эрдэмтэд судалсан. Тэгээ өөр өөрсдийнхээр тайлбарладаг. Нэр томьёог өөр өөрсдийнхээр тайлбарладаг. Газар нутгийн нэр усыг одоо өөр өөрийнхөө тайлбарладаг, тийм ээ. Улс төрийн зорилготой тайлбарладаг. Тийм ээ. Үзэл бодлын зорилготой тайлбарладаг. За энэ явдлыг одоо зөвхөн нэг одоо тайлбар толоор бичиж одоо ойлгох хэрэгтэй юм байна гэж энэ ажлыг бас өнөөдрөөс ингээд эхлүүлж байна. За дөрөвдүгээрт нь бол Монголын ер нь үе үеийн түүхийг бид нар ер нь үнэн зөөр нь бичих хэрэгтэй юм байна гэдгийг одоо ерөнхийлөгч зарлиг болгосон учраас одоо ерөнхийлөгч Эвэлдор ингээд Монголын үе үеийн одоо түүхийг одоо бичих ажлуудыг бас энэ эрдэм шинжилгээний үеэр зарлж байгаа. Дэлхийн зарим улсуудад Чингис хааныг зөвхөн байлдан дагуулагч, булан эзлэгч байсан мэтээр ярьж түүхийг говьлдаг. Харин үнэн түүхийг олон улсад таниулж монголчуудын түүхийг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр судлаж байгаа монголч эрдэмтдэд төрийн дээд одон гардуулсан юм а. Тухайн эрдэмтэд Чингис хааны түүх бол дэлхийн түүх учраас үнэн зөвөр судлах нь чухал гэдгийг онцолсон юм а. Кримин татарууд асуурч үзсэн. Кримин татарууд бол огн цоц хааны харьяатун байсан тийм ээ. Тэгээд тэднэр бол цоц хааны харьяатууд дандаа ойн иргэн байсан. Мэд ойн иргэн одоо өөрөөр хэлбэл бурят юм уу тэр хэвин гацин хүн. Одоо тэднэрийн үрдэгтэй тэднэрийн үр хүүхдүүд кримин татарууд болсон. Монголоор ярьдаггүй гэлэж гэсэн тэр одоо үг одоо тэднэрийн замчулгаар онгарын нотгин аяг орсон гэдэг чинь одоо цоц хаан үнэндээ тэндээс одоо царга авч татаж байсан гэж одоо батлагаатай. Монгол Япон хамтарсан бичээс цөсөл гэж хөшөө бичиг судлах тийм ажлал одоо 20 гаруй жил хамт ажиж байна. Эхний үед бол яг соёрын өвийн ховьд хамгаалах, хадгалуулах байдлаар арай бүрдээгүй байсан. Гэхдээ соёрын 5-6 жилийн дотор тэрийг одоо яг зүгээр хөдөө хээр тавьж байсан хөшөө бичгийг хамгаалалт орсон уран нутгийн аймгийн музейд оруулсан заримыг одоо Чингис хааны музейд татаж одоо оруулсан гих мэт тэр аргаар одоо соёрын өвийг хамгаалах талаар их одоо үр дүндээ сайн болж байна гэж би үнэлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн бодлого үйл ажиллагааны хөтөлбөрт Чингис хаан судлалын олон улсын холбоо байгуулж дэлхийн олон орны эрдэмтэн судлаачдын хамтын ажиллагааг идэвхжүүлэн олон улсын эрдэм шинжилгээний хурал зөвлөгөөнд зохион байгуулах ном бүтээл хэвлэн нийтлэх Чингис хааны үе соёлыг сурталчилан таниулах үйл хэргийг дэмжин ажиллахаар тусгасан юм а. Ийм учраас энэхүү хурлаар Чингис хаан судлалын олон улсын холбоог байгуулахар боллоо. Түүнчлэн дэлхийн улс орнуудын номын сан, музей, архив, хувь хүмүүсийн цуглуулгад байгаа Чингис хаан болон түүний залгамжлагчдын түүхэн толгойдох хэдүүлгийн болон оюуны соёлын зүйлсийг сурвалжлан цуглуулах, судлан шинжлэх, сурталчилан таниулах, хамтын бүтээл төрөх, чухал ном бүтээлүүдийг орчуулах зэрэг ажлыг Монгол улсын ерөнхийлөгч дэмжинэ гэдгээ илэрхийллээ.